Сая Соронзон болд гишүүн асуусан. Хоримтлагдсан алдагдал 7.5 тэрбум юм байна те. Их найд. Тэгэхээр чи Монгол улсын төсвийн 3.1 юм уу? 5.1. Тэгээ энэ их алдагдал байгаа юм байна. Энэ алдагдлаа одоо хизээ дуусгах вэ? Эндээс ч одоо хамаг юм чинь болоод байгаа юм шүү гэдэг ийм асуулт байна. Тэгээ энэ их алдагдaltaй байгууллага бол аудит дээр дандаа сөрөгдөг л таавал та тийм ээ. Энийг одоо яг хугацаатай тодорхой хэлээч юу нь болохгүй байна. Яаж юм гэдэг талаар. За мөнгөний бодлого 4 номер 6 номер дээр сууж байна тийм ээ. Энэ тэтгэврийн зээлийг нэг хуучин юмд нь оруулж чачаал гэдэг их хурлын гишүүд тойргоо сонгогдсон гишүүд тэгж хэлээд байгаа. Тэгэхээр тэтгэврийн зээлээр одоо битгий оролдоод байгаа чи энэ хүнд үе гэж таавхан хэлээд байгаа шүү дээ. Тэгээ үнэхээр хүнд байна. Тэгэхээр энэ дээр хуучин юмд нь оруулж болохгүй юу? Заавал нэг ингээд өөрчлөлт оруулаад заавал чангалах гээд ингээд байдаг нь ямар ч систем бэ? Ер нь тэтгэврийг бараг л нэг хэдхэн зарим хүмүүс л ярьж байгаа доо хүүхдэд асцен нартай тэтгэвэр өгөх юм бол тэр настан борлол өөрөө мэдэндээ заавал ингээд бүх мөнгөө ингэчээд байна гэд тийм зүйл тэр одоо ингэж оролцоодох ерөн шаардлага байна уу? За дээрэс нь одоо Монгол банкны дараагийн нэмэлт өөрчлөлт хууль Төв банкны хуулийн дээр байгаа юун дээр байгаа вэ? Нөгөө сөөхийн компани, гар утасны тусдаа компаниуд аж ахуй нэгжүүдтэй Монгол банкны зээлийн мэдээллийн сан ингээд холбоод сүлжээгээр холбоо хийсэн. Энийг сая Батчуур гишүүний оруулж ирсэн хуулийг одоо эдийн засгийн байнгын ороо бид бүхэн сайн дэмжиж улсын их хурлаар батлагдсан. Байнгын орон дээр их дэмжлэг авч гишүүд их дэмжсэн. Тэгэхээр энэ дараагийн тэр нэг сүлжээг яаж байхгүй болох вэ? Энэ дээр нэг ийм 3 асуулт байна. Энэ 7.4 их найд төгрөгийн энэ хоримтлагдсан алдагдал бол одоо Монгол банк 1991 онд байгуулагдсанаас хойш ингээ үйл ажиллагаан дээр нь гарч исэн орлого зарлага энэ бүх юмны юмнаас ингээл эхлээ явж байгаа. За дийлэнх гол хэсэг нь бол 2012 оноос эхэлсэн байдаг. Тэгээд 7.4 их найдын энэ алдагдал юунаас үүссэн бэ гэдэг дээр мэдээж Монгол банкн дээр тооцоо судалгаа бүх юмнууд нь байж байгаа. 66% нь бол Төв банкны үн цасны одоо хүний зардал байгаа. Эндээс үүссэн алдагдал. Тэгэхээр Төв банкны үн цасны хүү гэдэг бол макро эдийн засгийн тогтвортой байлгах үүднээс гаргаж байгаа бодлогын зардал гэж тайлбарлагддаг олон улсад. За өнөөдөр бол Төв банкны үн цаасан дээр бол 8 их найд төгрөг ингээд блоклогдоод байж байгаа. Одоо 12% хөв төлөөд сууж байгаа гэсэн үг. Хэрвээ энэ Төв банкны үн цаасыг гаргахгүй энэ 8 их найд өөрөө эдийн засаг дээр эргэлдэх ёстой гэх юм бол энэ хэмжээний одоо мөнгөний нийлүүлэлт бий болно. Энэ хэмжээгээр одоо эдийн засагт бол маш одоо эрсдэлтэй чочмог зүйл болох учраас одоо Төв банк бол өөрөө энийг өөр дөрөө ингээд блоклоод бодлогын зардал гаргаад ингээд сууж байгаа гэж хэлж болно. За мөн энэ Монгол улсад орж иж байгаа энэ валют байна. Экспортын одоо нүүрсний компаниудын орж ирсэн валют юм уу? Зэсийн одоо эрдэнэт үйлдвэрийн оюутлогын орж ирж байгаа энэ орлогууд бол өөрөө Монгол улсад орж ирээд Монгол банктай ингээд swap хэлцэл эсвэл шууд арилжаа хийгддэг. За энийгээр зөрөөд ингээд энэ төгрөг бол эдийн засаг руу нийлүүлэгдэж яадаг. За энэ нийлүүлэгдсэн төгрөгийг эргээд тогтвортой хэвийн хэмжээнд нь байлах юмтай зөвлөх юм бол одоо үерийн ус шиг биш одоо хөрсөндөө зөв шингэдэг хэмжээгээр байлгах үүднээс энэ Төв банкны үн цаас ингээ ажиллаад одоо хэвийн хэмжээнд нь макро эдийн засгийн тогтвортой байлгахаар харж байгаа. Тэгэхээр одоо Төв банкны үн цаасны энэ хэмжээг хэвийн хэмжээнд нь байлгахын төсвөөр дамжиж их эдийн засаг руу том зардал гарахгүй байвал Төв банкн дээр энэ бодлогын хүний зардал гарахгүй дарамт бага байна л гэж шууд хэлж болохоор байгаа. Тэтгэврийн зээлтэй холбоотойгоор ер нь бол тэтгэврийн зээл бол хэрэглээний зээл байгаа. За тэгээд сүүлд мөнгөний бодлогын хороо 3 сард гаргасан шийдвэрээр тэтгэврийн зээлийг дээр бол одоо тэр амжиргааны баталгаач доод түвшин буюу 470 мянган төгрөгнөөс бол
доошлол нь одоо зээлээ төлөөд үлдэх мөнгө нь ийм хэмжээний мөнгө үлдэх ёстой гэдгээр ингээ бодлогын макро зохистой шийдвэр гаргасан юм. Гэхдээ энэ нь өөрөө өнөөдөр ингээд бас нэлээд төвөгтэй байдал үүсгэж байгаа учраас одоо 6 сард хуралдах мөнгөний бодлогын хороогоороо тэтгэврийн зээл дээр авсан арга хэмжээгээ бусад хэрэглээний зээлтэй адилтгах маягаар буцаах ийм одоо бодлогын саналыг бол одоо дэвшүүлээд явж байгаа. Тэгэхээр энэ за мөнгөний бодлогын орон нэг шүү. Батнаас. Сэдвэрч гишүүний хэлж байгаа зүйлийг бид анхаарал таавья. Гэхдээ энд яг ер нь бодолцож үзэх бас нэг 2-3 зүйл байгаамаа. Нэгдүгээрт бол ерөнхийдөө олон улсын жишгээр харах юм бол тэтгэврийн зээл өгдөг орнууд байна. Тэрний одоо өр орлогын харьцаа нь бол 60-аас 70 орчим хувьтай байгаа юм. Гэтэл манад дээр байгаа энэ харьцааг үзэхээр 85% хүрчээд байгаа. Өөрөөр хэлбэл тэтгэвэр авж байгаа хүний амьдрах эрхэн зөрчигдөх тийм асуудал үүсчихэд байгаа. Энийг нэгдүгээрт харж үзэх хэрэгтэй байна. Хоёрдугаарт бол хэрэглээний зээлүүд дотроос хамгийн одоо эрсдэлтэй бүлэг бол бас энэ хэсэг байгаа. Хэрвээ бид нар энэ хэсгийг замраагүй нэмэгдүүлэх юм бол бас нэг банкны салбар дээр ч эрсдэл үүсээд тэр нь бас зээлийн хувь энтертэй урт хугацаанд бас нөлөөлөх юм байгаа. А гуравдугаарт бол бид бол урд нь бас нэг тэглэгтэй арга хэмжээ авсан. Энэ бол одоо бас нэг тэтгэврийн зээл авах тэр сэдлийг бол нэлээд нэмэгдүүлсэн юм болоо гэж ингэж бодож байгаа. Тийм учраас бол бид нар яг тэтгэврийн зээлээ бол олгоно. Олгохдоо бол бас одоогийн нөхцөлийн нь бол арай дээрдүүлээд гэхдээ хуучин шиг нь бас явуулах юм бол бас замраагүй нэмэгдэх тийм эрсдэл байгаа учраас тэрнийг бас бодолцож л шийдвэр гаргаж тарах бах. Тэгээд тэрэн дээр бол ер нь тооцоо хийж ижил шийдвэр гаргана гэсэн юмрхүү юутай байгаа. За ямар бол нь тэтгэврийн зээлээр өөр одоо бусад алдагдлаа нөх юм дээр л толгоогоо сайжруулах хэрэгтэй байна. Хамгийн найдвартай аваас сурцсан зээлээр нь одоо энэ хүнд үед ингээд оролдоодох хэрэг ямар шаардлага байна. Тэгээ эсвэл ер нь яах ч анхнаасаа юм тэтгэврийн зээл гэдэг зүйлийг Монгол банкны одоо залгамж чанар гэж байдаг үстэй. Тэгээ энэ залгамж бодлогын залгамж чанар гэж байх хэвээр. Төрийн бодлогын залгамж алаа гэж байдаг шүү дээ. Тэрэн шиг энэ зүйл дээрээ та хэд маань тэгээд сайн бодолцсон үстэй. Өдөө аймагуудаар уулзалт хийхдээ ийм л юм ярьж шүү дээ. Тэгээ тэрүүгээр битгий оролдооч тээ. Хуучин юмд нь байлгачаач тээ л гэж. Тэгээ шууд нөлөөлж болохгүй байх л та бүхэд. Тэгээ 6 сард одоо хурлдах одоо хурлыг л хүлээж